За үзэгч та бүхэндээ эргэж зочны ярилцлага өрөхөд бэлэн болсон байна. За өнөөдрийн манд зочноор Alimax компани зөвлөх сарын цэгч маань оролцож байна. За энэ өдрийн мэндийг хүргэе танд. Баярлалаа. Ажлын давтаа юу? Давтаа. За. За тэгэхээр эргэж зочны ярилцлага маань бас сарын цэгчийнхаа за Alimax компани бас яг ажлын байран дээрээс нь бас зочны ярилцлага маань та бүхэндээ хүрч байгаа. За тэгэхээр мэдээж бүтээгдэхүүнийг бол хэрэгэлсэн олон сайхан үр дүнгууд байгаа шүү дээ, тэ? За үрдүн ярихаас үртэд бас мэдээж компанийхаа тухайс хойлоо мэдээлэл өргөд явъя. Монголынхаа ард түмний энэ сайхан өдрийн амар амгалан гэрээ мэдчилж байна. Өнөөдөр би Alimax компани Монгол улсад одоо үйл ажиллагаа явуулаад 4 жил гарсан болж байна. Дэлхийн зах зээл дээр үйл ажиллагаа явуулаад 8 жил гар болж байгаа. Энэ дөрвөн төрлийн цацлах диспрений талаар та бүхэнтэй танилцуулж байна. За. За тэгэхээр бүтээгдэхүүнээ мэдээж хойлоо мэддэг одоо хүмүүс бол маш олон байгаа шүү дээ, тий? Хэрэгэлсэн үр дүнгээ мэдэрсэн. Тэгэхээр хойлоо бүтээгдэхүүнээ бас эхнээс нь танилцуулаад явах уу? За тэгээ. Тэгээ ерөөс энэ дөрвөн төрлийн засалгат спрей гэхээр хэдэн дараа засдаг бүтээгдэхүүн гээд манай ард хүмүүс бүгд мэдсэн. Тэгэхээр энэ бүтээгдэхүүн маань үнэхээр л бид нар хэлийн өргөөр хэдэн дараа спрей маягаар заснаар бидний тэр тараагур, хураагур суцуудад 5-15 секундын дотор очиж үйлчлэгээр давуу талтай. За мөн цусны эргэлтийн систем болон тунгалгийн систем, эс хоорондын мэдээлэл дамжуулах системд энэ хугацаанд үйлчлэгээр энэ бүтээгдэхүүн маань өнөөдөр энэ 4 жил гаруй хугацаа болж хагаад үнэхээр бас эрүүл аж төрхт нь эрүүл мэндэ одоо авч явахт нь үнэхээр үр дүнгээ өгч байгаа гайхалтай бүтээгдэхүүн. За одоо тэгээ бүтээгдэхүүн эхнээс нь яриа явах уу те. Өнөөдөр бид нар одоо Alimax компани төв офис дээрс мэдээлэл өгч байна. Үнэхээр одоо та бүгдийн харцаагаарчлан энэ дөрвөн төрлийн зурх самбарууд маань байж байна. Тэгэхээр манай бүтээгдэхүүн ерөөсөөл 100% байгалийн гаралтай бүтээгдэхүүн. За энэ манай ботокс нано технологиор хийгдсэн үүгээр давуу талтай. За тэгээ эхний бид нар одоо биротрол гэдэг энэ жимсний талаар энэ 12 төрлийн жимс жимсгний охиорцсон байж байгаа тийм ээ. За энэ дотроос бидний одоо хамгийн их ярих дуртай жимс бол амлак гэж жимс байна. Энэ амлак гэж жимс мэн яг уу бидний бүхий л дотор шүрлийн үйл ажиллагааг хариуцдаг. Нэг үгээр хэлбэл бамбаа булчирхаа, гүйсэн булчирхаа, сэрэ булчирхаа, бүрний дээд булчирхаа, төрөө булчирхаа гэх ерөөсөө л бидний тэр одоо дотор шүрлийг хариуцж байгаа юм мундаг жимс байж гэн энэ дотор нь. Мөн дээр нь резвертрол гэж жимс байж байгаа. Энэ резвертрол маань ерөөсөө л хөвшрөлтийн эсрэг эдисийн төвшөнд цусны системийн төвшөнд үйлчлдэг юм бүтээгт юм байна. Энэ резвертрол дотор одоо антиоксидантууд гэдэгээр дэлхийн номер 1 антиоксидант витамин С 20 дахин, витамин Е 50 дахин, бета-каротин гэдэг лоунд байдаг гэж ярьдаг ш, нөгөө нүдний хараа сайжруул хөөхдөд лоун идэл гэдэг. Тэгвэл энэ манай фертрол дотор тэр маань орцсон байна л гэсэн үг. Тэгэхээр энэ маань ер нь би яг одоо энэ жимсний орцыг яриад байгаа маань юу юм гэхээр энэ маань антиоксидантууд гэсэн үг байгаа байхгүй юу? Антиоксидантууд юунд хэрэгтэй? Ерөөсөл бидний бие махбод хэвийн үйл ажиллагаа явуулж байгаа чөлөөт артикал үүсчил байдаг. А тэгвэл чөлөөт артикалын тоо оширт тусмаа яах вэ? Нөгөө гурван давхар эсийн мембраны чинь гимтэж эхэлдэг. Ингэснээрээ яах вэ? Хөгшрөлт явагдана, өвчлөлийн их үүсрүүд бий болгоно, нөгөө хавдрууд бий болж эхэлж байгаа. Ингэснээрээ л өвчлөл бий болж байгаа. Тэгвэл энэ өвчлөл бий болоод байгаа энэ чөлөөт артикал гэж юм чинь л өнөөдөр энэ антиоксидантууд яларшуулж чадчихна гэдгийг хүмүүс нөгөө бид нар хоол хүнсээр идэж уухаар нөгөө өсөд байгаа эд эсүүдэд тэжээж өгч чана л гэсэн үг байж байгаа гэсэн. За тэгээд энд 12 төрлийн жимс жимсгний өх гэж ярьсан. Энэ дотор би бас тэр юу амалак гэж жимсийг түр тодорхой ярьсан дээр дотор шуурд өнөөдөр бид нар яг л тэр одоо нойр булчирхаа гэдэг чинь тодорхой хэмжээний инсулин даавар ялруулж байгаа. Тэр маань л ер нь яах нь вэ? Нормоор ялруулж болохгүй байх нь юм бол нэг үгээр хэлвэл өвчлөлийн их ус руу үснэ л гэсэн үг болж байгаа юм. Тэгэхээр манай энэ яг одоо өнгөтэй биротрол гэдэг одоо монголчууд маань суур бүтээгдэхүүн гэдэг нэрлэлсэн цус цэвэрлэгч бүтээгдэхүүн. Үнэхээр цусыг 98% цэвэрлж байгаа. Өнөөдөр бидний бие махбодд цус бохирдоод эхэллээ. Нөгөө цусан дотор нөгөө бие вирус, нөгөө С вирус, нөгөө хелико бактери тэр бүгд чинь л бий болсон гэсэн үг шүү дээ. Тэгээд дээр нь цусны өтгөн шингэн, өөх, тос, холестерол. Үнэхээр тэр одоо бохирын турбаа шиг болсон суцсар гүйж байгаа цус маань
очихстой идэрхтэн системдээ хэвэн очиж чадахгүй. Ингэснээр яг овчил бий болж эхэлж яана л гэсэн. За одоо би хоёр дахь бүтээгдэхүүнийг тайлбарлая тийм ээ. За энэ хоёр дахь бүтээгдэхүүн маань мультивитамин гэдэг бүтээгдэхүүн байж байгаа. За энэ маань мэдээж одоо энэ дотор бүх төрлийн витаминууд байгаа. Нэг үгээр хэлбэл аминд юм уу? А, С, Д, Е гэсэн ихтэй байж байгаа гэсэн. Дээр нь эрдэс минералууд байгаа. Кальци, магнез, селен, фосфор гэдэг. Дээр нь манай энэ бүтээгдэхүүн дотор монголчууд бидний өдөр тутмынхаа амьдралд байнга хараахан хэрэглээд байдаггүй хлорофил гэдэг энэ ургамал байж байгаа. Хлорофил маань ерөөсөө л ногоон пигмент гэсэн үг. Энэ маань бүхэл одоо цусны систем, бүхэл одоо эдэрхтэн системд үр дүнгээ өгч байгаа юм бүтээгдэхүүн байж байгаа. Мөн хавдрын хэсгийг дарангуулж өгдөг юм бүтээгдэхүүн байж байгаа. За мөн хаваа мушхраа замаг. За тэр хаваа мушхраа замагт маань ерөөсөө 1 кг шин ногоо, 1 грамм нь 1 кг шин ногоо эсэнтэй тэнцнээл гэсэн үг гэж байна. Тэр маань энэ дотор байж гэнэ гэсэн үг. Мөн энэ дотор маань бидний бие махбодод зайлшгүй шаардлагатай 18 амин хүчил байдаг. Тэрний 9 амин хүчил нь энэ дотор гэж байна. Урвалд үл орлуулагч. За тэгээд яг энэ тархины идэвхтэй хөгжүүлэгч амин хүчил үсийн 1 гих мэтэй. Тэгвэл манай энэ бүтээгдэхүүнийг хэрэглэхээр мэдээж дархлаа тийм үү? За тэгвэл бидний булчинч вэ, үе мөчнч вэ, нөгөөл эрдэс минералууд зайшгүй хэлбэртэй хэрэгтэй. Тэгвэл энэ дотор яон жуусын хэлбэрээр орсон байж байгаа. Өнөөдөр бидний булчингийн систем, үе мөчний систем маань ерөөсөө ганц тулгуур эрхтэн шүү дээ. Хүний оршин тогтнож байгаа. Тэгвэл энэ бүхэд энэ дотор орсон байгаагаар гахад. Тэгээ ер нь би түрүү бритролыг хэлсэн шүү дээ. Суур бүтээгдэхүүн гэж хэлсэн тийм ээ. Тэгэхээр энэ дөрвөн төрлийн бүтээгдэхүүн маань суур маань энэ бүтээгдэхүүн учраас энэ бүтээгдэхүүнтэйгээ хавсарч хэрэгснээр яах вэ? Нөгөө зүрх судасны асуудал, тархи судасны асуудал, зүрхний хэм алдагдлын асуудал, даралтын асуудлууд мөн яах вэ? Нүдний хараа сайжруулах байгаа. Нөгөө бета-каротинд байгаа. Нөгөө нүдэнд цаа А витамин чинь энэ дотор байгаа. Тэгэл мэдээж бидний эдэрхтэн систем нүдэнд ч гэсэн л эрдэс минералууд шаардлагатай бол. Тэгэхээр энэ бүгд байгаа учраас энэ бүх асуудлуудыг энэ хоёр бүтээгдэхүүн маань шийдэж өгч чадаад байгаа. За мэдээж тодорхой хэмжээний үр дүнгууд гарч байгаа. Бид нар бүтээгдэхүүнээ ярьсны дараа үр дүнгуудаа одоо ярих шүү дээ, тий. Гуравт бүтээгдэхүүн маань слим гэдэг энэ бүтээгдэхүүн байж байгаа, тий. Энэ бүтээгдэхүүн маань ерөөсөө л хоол боловсруулах эрхтэн систем, нэг үгээр хэлбэл ходоодны шарх улаал, хеликобактери асуудлууд, нойр бүлчирхаа, за тэгээ бөөр, давсаг, цус, уушиг гэдэг тийм үү, тэгээ астм, бронхит, бамба бүлчирхаа гих мөстэй асуудлуудыг нөгөө суур бүтээгдэхүүнтэйгээ хавсарч хэрэглэснээр гайхалтай үр дүнгууд гарч байгаа. Тэгвэл энэ дотор яагаад ингэж ич шидтэй байгаад байгаа юм бэ гэхдээ зэрэгт энэ дотор орсон энтхэг кактус гэдэг үүш нь тийм үү. Энэ энтхэг кактус маань ерөөсөл бидний байгалийн жамаараа бууруулах төр одоо нөгөө өөх тосны солилцоог зогсуулж өгч чаддаг. Дээр нь энэ маань нойр бүлчилхэн одоо инсулин дааврын ялгаруултыг нэмэгдүүлж өгдөг. Нойр бүлчилхэ гэж ярьснаар ер нь бол монголчууд маань маш дотор эрхтэн систем тэгвэл нойр бүлчирхаа, элэг цус, ходод гэцээр өвдөж эхэлж байна. За тэгвэл нойр бүлчирхаа инсулин даавраа ялгарлахгүй байхаар яах вэ? Нөгөө цуснд байгаа глюкоз маань сахар болж хувраад 21-р зууны тахал болсон сахарын өвчин өнөөдөр ер нь бол нас харгалцахгүй маш их залуучжил. Тэгэхээр энэ хоёр бүтээгдэхүүнээр сахарын асуудалсаа салсан Монгол болон дэлхийн бус орнуудад маш олон хүмүүс одоо байж байгаа. За мөн дээр нь энэ дээр метр гашуун амтад гуа гэдэг юм байна. За гашуун амтад гуа маань мөл төрөний миний хэлсэн дээр чихрийн сэзэн өвчин, за мөн ус одоо бөөр давсгны асуудлууд. Яагаад өнөөдөр бөөр чулуучад байгаа юм тийм үү? Өнөөдөр бид нар яг л нөгөө бөөр гэдэг маань өөрөө минутанд 1.3 одоо литр цусыг цэвэршүүлж идэг бусад идэрхтэн системдээ түгээдэг эрхтэн систем байхгүй. Тэгвэл өнөөдөр тэр систем гэдэг нь бол нөгөө л бөөрийн дутагдлалд ордог, нөгөө л бөөрийн үрвсдүүд бий болдог ийм асуудлуудыг хэрэгжилж байна гэсэн үг. Төрөний яс энэ гурван бүтээгдэхүүнийг хэрэглэхээр яах вэ? Өнөөдөр хоол боловсруулах эрхтэн систем, тэр тархи судасны асуудал, зүрх судасны асуудлууд, үе мөчний асуудлууд комор шийдэгдэж эхэлж байна гэсэн үг шүү дээ. Үе мөчгээр ярьж байгаа өнөөдөр бид нар зөвхөн одоо энэ дотор байгаа тэр 72 төрлийн янжуулсан эрдэс минералуудаас нэг элемент кальц дутагддаг юм уу, магний дутагддаг юм уу. Тэгэхдээ өнөөдөр бид нар яг уу нөгөө шүрмэс татаад эхэллээ гэдэг, нойргуудлаа л гэдэг, одоо эдэрхтэн систем муудлаа дархлаа сулдлаа гэдэг маань ерөөсөө бидний энэ антоксидантууд, энэ аминд юмуд, энэ амин хүчлүүд, энэ эрдэс минералууд л
зохноором хэмжээндээ байхгүй. Нас явах тусмал мэдээж багасна. Мэдээж одоо өсвөр насныхан цаанаас ямар нэгэн өвчтний асуудалгүй бол бүх юм нормнор мэтэврэл байх ёстой байгаа. За дөрөвт бүтээгдэхүүн. За дөрөвт бүтээгдэхүүн маань их гой бүтээгдэхүүн байгаа. Бутолитэй гээд энийг бол яг бид нар бол нөгөө нэг байгалийн эрч хүчийг үгэн байгалийн тэр гармон тэнцвэржүүлэгч заамун одоо яадгийн нөгөө бэлгийн шалах сайжруулагч гэдэг юм уу тэр талаас нь маш их тайлбарладаг байсан бол одоо яг ялангуяа төв мэдрэлийн систем эндокринний систем боёо төв мэдрэлийн систем талаас би өнөөдөр тайлбарлая гэж учраа магадгүй хүн жоох ядраад эхэлдэг ч юм уу тийм үү стресс одоо ядгийн баг хэмжээний сэтгэл гутрал гонёглол энэ бүгд төр манай энэ бүтээгдэхүүн нөгөө л үнчин тархинаас ялгарч идэг дааврыг цогцолж өгч чаддгаараа энэ бүтээгдэхүүн гайхалтай үр дүн гаргаад байгаа. Эрэгтэй эмэгтэй гэлтгүүл одоо бүгд хэрэглэх нь шүү дээ. Тэр нууд мэдээж одоо бүхэл юм амьдралын одоо утга учир гэдэг чинь одоо бүхэл энэ асуудал төр шийдэгдэн гэсэн үг шүү дээ. Тэгэхээр мэдээж одоо Монголд маш олон гэр бүл өргөдлийн асуудал гэр бүлүүд манай хоёр бүтээгдэхүүнээр миний мэдгийн 10 гаруй хүүхдүүд одоо гэр бүл өр хүүхдтэй болсон айл гэрийн анс жаргал одоо бэлгэсэн байж байгаа юм бодож байна. Дээр нь энэ маань хамгийн гол нь нөгөө ядрах, туйлдах, тэгээд дайлангаа бид нар жоох юмд стресстэй, жоох юмд дуурал бухимддаг ийм асуудлууд дээр манай энэ бүтээгдэхүүн үнэхээр гайхалтай. Байгалийн гармон тэнцвэржүүлэгч гэдгээрээ бүр үнэхээр давуу талтай юм багш. Сайн мэдээс одоо дөрвөн бүтээгдэхүүний дөрвөлгийн хэрэглэн би дөрөв хэрэглэсэн арга замаа хэлсэн тийм. Ерөөсөөд бидний энэ амны хүндийн сас бүрхэвчээр дамжаад цусны эргэлтийн систем, тунгалгийн систем, тэр эд эсийн хооронд мэдээлэл дамжуулж ингэж өгч чадчих байгаа учраас бидний эд эрхтэн систем эрүүл болоод байгаа л гэсэн үгээр давуу талтай. За ингээд сарагч хоёлаа Алимакс компани бүтээгдэхүүнийг одоо хэрэглээд гарсан сайхан үр дүнгуудын талаараас үзэгчтэй хүргэе тийм ээ. За тэгээд эргээд бас хоёул үр дүн үзэгчтэй хүргээд эргээд бас хоёулын юм яриа бас үргэлжлэх байгаа. За ингээд хамтдаа үр дүн сонсцгаая бүгдээрээ. За сайн байцгаана уу? Намайг Доогийн Сувда гэдэг. Би 2016 оны 4 сарын 15-нд зүрхний импактанд орж ирсэн. За сайн байцгаана уу? Та бүхэндээ өдрийн мэндийг хүргэе. За би 2010 он 30 минутын зайтай 2 удаа харваад өрөөсн тал саажилттай ингээ хөл гар хөдөлдөггүй байсан. Тэгээ өрөөсн хөл ингээд хөдөлж болдгоо бүр ингээд өрөөсн тал ингээд тэлжгтэй сул тавьдсан байсан. Намаг Булмаа гэдэг би Хөвсгөл аймгийн Хаан суманд амьдардаг. Миний бие болхоо зэрэг одоо доктор эртний асуудалтай С вирустэй. Манай дүү болохоор савнда миомтой байсан 3.3 гээд тэрнээсээ болоод 2 удаа дараалал 5 сартаа ургын зулбиж байсан. Дээрэс нь энэ хүүхд өөрөө жирэмслэх хориотой бөөрний нөгөө голоо буюу түүдгэнцэр өвчтэй байхгүй юу. Тэгэд хүүхд гаргах хориотой бөөрний тутагдлын өмнөх шат байнгын уур галтдаг тийм хүүхд байсан. Тэгэд манай энэ бүтээгдэхүүнээс Virtrol Vitality 2-ыг яг 3 сар яг цаг хугацаагаар нь хэрэглээд яг 3 сар хэрэглэлд дуусаад жирэмсэн болсон. Ах, мулт ягаан 2-ыг хэрэглэсэн байгаа. Тэгэд яга ногоо хоёрыг одоо 6 сар хэрэглэсэн сахар бүр бараг таринд орох хэмжээний 30 хахад байсан одоо ба сахар нэг 8 тайл хүрхтэй өгөөтэй л байгаа. Энэ бүтээгдэхүүнийг хэрэглээд сар болоогүй дэ би шууд хөл дээрөө босч эхэлсэн байгаа. Эхний нэг сард энэ цус цэвэрлэгч энэ гурыг эхний нэг сард хэрэглэсэн. Тэгээд миний зүрхний хэмэлтэл тэр нөгөө импактанд ороод ирсэн бүх гажгууд минь гайгүй 21 хоног дотор гайгүй болоод ирсэн. Тэгээд би энэ бүтээгдэхүүнээ тасралтгүй 6 сар хэрэглэсэн. Тэгээд 2016 оны 6 сард би хотод ирээд дахиж С вирусээ тоолуулахад 387,000 олжин гэж буурсан байсан аахгүй. Тэгээд би энэ бол миний биед маш их үр дүнтэй юм байна гэж бодоод энэ бүтээгдэхүүнээ би одоо үргэлжлүүлэн хэрэглэж байгаа. Өөрөө хэрэглэж зогсохгүй. Би одоо манай гэр бүл миний өрх хүүхдүүд бүгд хэрэглэдэг. Тэгээ ямар ч тийм уурга алдалт юусо болоогүй. А яг үе нөгөө тооноос өгөө булчин чангардаг гэсэн. Тэр үед нь би мултиг юусо 5 минутын зайтай цацуулдаг гэсэн. 5 минутын зайтай нэг цаг цацчихаа тэгээ гайг болчихно. Тэгэл гайг болчихдаг.
Тэгээд үй үй тоног суугдаг тэр нь өөрөө нөгөө жин ихтэй нөгөө метр 80-тай өндөр нь жин 110 болчихсон баггүй жирэмстэй нөгөө хэвтрийн дэглэм бариад тэрнээсээ болоод нуруунд өвдөд өтгөн нь хатаад эглэнгүүд би жирэмсэн дүүдээ энэ слимиг бас хэрэглүүлсэн зөвхөн өглөөд нэг хэрэглээд араас нь нэг аяг бүлээн ус уугаал тэгээд өтгөн нь гадаг ямар ч өтгө хатах аюугүй эрсдэлгүй болоод тэгэнгүүд өтгөн хатаа ойлонгууд нөгөө нэг юу өхөө болчих тийм лээ тоонос өхөө болчих тийм лээ гайгүй тэгж байсаар байгаад өчигдөр өглөө төрсөн 3800 хүүтэй болсон хүүн ямар ч шаарлалтгүй ус нь маш тунгалаг тэг цэв цэвэр хүүхэд төрсөн айгүй өрхөн хүүхэд чинь хуйган даян цагаан магаан юмтай төрдөг штэ тэ нүүр мүр арьсан тийм бол байгаагүй би хажууд нь өссөн тэгээд энэ нэмэгтэйчүүдийн талын юмнуудаар бол энэ битэгтгэмлэр гуц айгүй сайхан айгүй гоё ингэж хүнийг ингэж айгүй гоё эрилжүүлдэг юм байлээ. Тэгэхээр ер нь бол эмэгтэйчүүд талдаа бага арцны хүмүүдэд бол виталитиг хэрэглэхэд маш их тохиромжтой юм байна. Ягаад гэвэл тэр том миом айгүй сайн шимэгцэн 3 сарын дотор айгүй сайн шимэгцэн. Тэгээд дээрэс нь тэр миомн дээр ихс тогтож чадсан. Тэгэхээр манай бүтээгдэхүүний хувьд бол ямар ч айж чих юм байхгүй 100% ургамлын гаралтай гэдгийг бүгдээрээ мэдж байгаа. Тэгэхээр бүх хүмүүсийг хэрэглээсээ өвдөхөөсөө өмнө хэрэглээчээ гэж уриалж байна. За сайн байцгаана энэ өдрийн мэдээ хүргэе. Би Гамбулдаа хөгтэй бадан жил байна. Би 5 дахь хөгтэй ээж, 5 хөгттэй. За миний баг хүү сая 2017 оны 8 сарын 7-нд төрсөн. Тэгээд юутэй гэж гарч ирсэн. Тархины урсчилттай гэж гарч ирсэн. Тэгээд би хүү энэ төрөө шууд хүүхдээ их ч нөө хүүхдээ амлаад штэ. Тэгэхэд би амлуулж чадаагүй. Бараг ингээд муул юм бодож байгаа юм. Хүүхдээ амлуулах болохоор нь одоо яагаад миний хүүхдийг амлуулахгүй байгаа юм бол яагаад хөвгүүлэхгүй байгаа юм бол гээд. Тэгээд 4 цагийн дараа нэг эмч орж ирээд хүүхд чи хөвгүүлэхээр ингээд хөхрөөд байна. Тархины урсчилттай болохоор ингээд хөхөрдөгөө татж унддаг гэсэн тийм онш надад хэлсэн. Тэгээд би хүүхдээ юунд одоо эмчнэрийн тэр нэраа юунд авчиад тоостонд авчиад хөвтүүлч миний хүүхдэг авчиад яачаа. Тэгээд би 7 хоногийн дараа би ерөөсөө ганц энэ мөлтийг л хэрэглүүлсэн хүүдээ. Найдсаасан. Ерөөсөө л энийг л хэрэглүүлсэн. Өдрийн пипитгэр энэ дээдүүр нь одоо яаж агаад хилэн доор нь өдрийн нэгээр л нэг удаа хэрэглүүлээ. Би нэг 2 сар хэрэглүүлсэн. Анх миний өвчин ийм тархины урсчилттай хөхөрж ундаг гэдэг ийм ингээд одоо энэ дээр харагдаж байна одоо юм уу цагаа юутэй. Ингээд гарчсан байсан. Тэгээд айгүй их татаж ундаа хөхөрдөг тийм байг гарч ирсэн баггүй. Одоо тэгээд миний хүү тийм хөхөрөхгүй болсон, нүур амн хөхөрхөө байсан. Айгүй сайхан эрүүл боожж байгаа. Тэгээд өөр яг энийг сар хэрэглээд сарын дараа 8 сарын 17-нд, 8 сарын 7-нд, 9 сарын 7-нд гэхэд би яг дахиж ийм зулаан яханд харуулхад миний үг урсчилт нь байхгүй болчихсон байна. Та юу хэрэглүүлсэн бэ? Тэр имэй хэрэглүүлсэн юм уу? Сикрон гэд нэг юм битээр бичиж өгчсэн баггүй юу? Тэгэхэд битээр тэрийг өдрийн 3-аар тусаад байсан баггүй. Тэр энэ би шууд энэ имэйг тусаахгүйгээр хэрэг юм хэрэглүүлэхгүйгээр миний юм хэрэглүүлэхгүй шууд би энийг хэрэглүүлсэн гэдэг юм хэрэглүүлсэн. Өдрийн нэг удаа хэрэглүүлсэн. Тэгээд ийм сайхан үр дүн гараад миний хүү одоо 4 сартай айгүй сайхан боожж байгаа. Боочтой айгүй сайтай. Одоо хилэн чинь 8 илттэй орчихсан юм мундаг. Миний хүч одоо сайхан залуу болчих мундаг болцсон юм байна да. Энэ Али Макси хамт олонд үнэхээр баярлалаа гэж хэлээ да. Бүр хэлэх үгч олдохгүй. Сандраад ирж муурах шиг. За баяр. За ингээд олон сайхан үр дүн сонслоо шүү дээ тий. Яг л одоо эрүүл мэнд тулгардаг асуудлуудаа шийдээд шийдвэрлэхт бол энэ бүтээгдэхүүн маш сайхан тусалт юм байна. За ер нь одоо эд эс зүв сайханд хичээл аваад ирэхээр эргээд одоо эрүүлж их тий. Нөгөө зүв одоо хоол хүнс идэж хэрэглэхээр эргээд эрүүлжлэхтэй адилхан. За Alimax компаний бүтээгдэхүүн маань бас яг тэр эд эс чинь их утгаараа хоол болж одоо хүрдэг гэдэг нь бас харагдчих шүү дээ. Олон сайхан үр дүн сонсоход.
Тэг мэдээч манай одоо 4 жил гаруй хугацаа боллоо тий. Энэ хугацаанд үнэхээр маш олон хүмүүс төр гайхалтай үр дүн гарсан. Сая бид нар намрын үр дүнгээ хаан баярыг Шингэс зөвшөлтөд хэлэхэд тэр тайзан дээр бид нар тав таваараа гарч ирээрэй гэхэд маш олон хүн үр дүнгээ ярих гэж бас хөөс тент хөөрхө хаз чаргалаа хуваалцсан нодимс тослуулсан ийм сайхан мөчүүд байлаа. Тэг. За тэгээд ер нь бол мэдээж ийм олон үр дүн гарч яхад ер нь яагаад үр дүн гараад байгаа юм гэхээр би ер нь бол бас ингээд дүгнэлт хийж боддог. Яагаад гэвэл өнөөдөр цус өтгөрлөө. Мэдээж цустаа бидний идэвхтэй систем дотор цус хүрээгүй, судас хүрээгүй нэгэхэн ч эргэтэн байхгүй. За цус өтгөрлөө. Нөгөө илэгд илүү ходоод гэж цус гэл ингээд. За тэгвэл өнөөдөр бидний амьдралын хим маяг хэрэгжилж байгаа хэрэглээ. За энэ бүгдээ шалтгаалаад хүссэн хүсээгүй бид нар яг нь өвчлөлд нэрвэгдэж эхэлж байна. За тэгвэл яагаад нэрвэгдэж эхэлж байна гэхээр өнөөдөр одоо яа гэдэг бид нар дор хаяал одоо цөсөө чулуутай байхгүй цөснийхээ хүүдийг ахуулахгүй тулд яах ёстой. Өглөө болгон бид нар өглөөнийхөө цайг ууж хэрших ёстой. Яагаад өнөөдөр бидний одоо өнөөдөр шив бидний идсэн нөгөө хоол ус цөс ялгаруулт маань цөсний хүүд рүү орлоо тийм үү? Маргааш өглөө бид нар өглөөнийхөө цаг уусны дараагаар цус маань гад тэр хүүдинээсээ гадагшлах ёстой байхгүй. Тэгтэл өнөөдөр монголчууд өглөөний цай уудаггүй. Ихэнх нь дийлэнх нь. Тэгэхэр л нөгөө цус нь чулуучлаа, цус өвчтэй. Нөгөө зайшгүй шаардлагатай цусныхаа хүүдийг ахуулж яаж санаа намардаг юм болчиход байна шүү дээ. За тэгвэл цусны асуудал яриад эхлэхээр яхаа өтгөрлөө, нөгөө холестерол, за цусны эсэргүүцэл, зүрх цусны асуудлууд зүрхний цусан хангамжийн асуудлууд дээр нь тархины цусан хангамжууд асуудлууд яригдаад эхэлж байна. Өнөөдөр энэ манай дөрвөн бүтээгдэхүүн би түрүү хэлсэн цусны эргэлтийн систем, тунгалгийн систем, эд эсүүдийн хооронд эд эсийн холбоог сайжруулж өгдөг гэж байна. Тэгвэл яагаад өнөөдөр хүн одоо ид харуулт өгөөд ийдгэ? Тархины тэр эд эсүүд хоёр шалтгаан л байдаг. Ангаах ухаанс тэгж үз. Нэгдүгээр гэмтлийн улмаас харуулт өгдөг. А хоёрдугаар яг уу тархины эд эсүүд өсөд үсэд тэгвэл эдгээр маань л одоо яах нь тэр эд эсийн хоол болж өгч чадаад байна шүү дээ. Одоо нөгөө бид нар антибиотикын зохисгүй хэрэглээ гэж яриад байна. Өнөөдөр тэр химийн гаралтай эм тариа гэж яриад байна. Өнөөдөр нь яг эм тариан дотор гаж нөлөөгүй эм тариа гэж байхгүй гэдгийг бүх хүлэн зөвшөөрсөн шүү дээ угаасаа. За тэгвэл яах вэ? Тэр бүгдийн өмнөс бид нар одоо энэ байгалийн 100% за цэвэр ховор нандин жимс жимсхний ах дээр нь нано технологиор бүтээгдсэн энэ дөрвөн бүтээгдэхүүн маань цогцоороо ингэж хэрэгжиж байгаа учраас нөгөө бидний эд эрэгтэн систем цогц тийм ээ. Тийм учраас яг илэг ходоод өвдлөө, сүс өвдлөө гэдэг ингээд бүх юм уялдаа холбоотой өвдөд эхэлдэг үстэй. Тэгвэл энэ дөрвөн бүтээгдэхүүнийг хэрэглэхэд үр дүнгээ өгөөд байгаа л илүү давуу талтай гайхалтай гэсэн үг. За. За тэгээд хоёулын бас ярилцах цаг өндөрлөлт дуусах төгсөн байна. За тэгэхээр мэдээж одоо үзэгч та бүхэн эрүүл мэндэ одоо өөртөө бас хөрөнгө оруулалт хийж тэмээ. Ер нь ингээд элдв янзын хоол хүнсч байх юм уу? Бид одоо муу гэдгийг мэдсээр ээж бид бүхэн маш их мөнгөө одоо буруу хоол хүнс нь маш их хэргэлдэг те. За яг эргээд ингээд эрүүл мэндэ тооцоод ирэхээр айгүй их тийм эрүүл мэнд анхаарсан юм бүтээгдэхүүн эргэлгээл их мөнгөний ингээд тооцоод идэх штэ. Үнтэй ч юм уу гээл те. Тэр энэ бүтээгдэхүүн маань ер нь хэрэглэхэд хэр одоо удаан хугацаанд хэрэглэгдэх вэ? Яг нь ер нь энэ дөрвөн бүтээгдэхүүн нэг сарын хэрэглэж шүү дээ. Нэг ийм гоцром нэг сарын хэрэглэж шүү дээ. Тухайн үнэ 30 хоног хэрэглэнэ л гэсэн. Тэгвэл өнөөдөр бид нар түрүү хэлдэг шүү дээ. Амьдралын хэм маяг, тэр хооллож байгаа хоолууд магадгүй бид нар өнөөдөр дэлхийн эрүүл мэндийн байгууллага генетикийн өөрчлөлттэй 26 бүтээгдэхүүнийг зарлчаад байна шүү дээ. Тэгвэл өнөөдөр манай супермаркетуудаар дэлгүүрүүдээр орох тэр 26 бүтээгдэхүүн өөрөөтөл байгаад байгаа аахгүй. Тийм тэгэхээр өнөөдөр бид нар яг энэ цэвэр антоксидантууд нөгөө тэр чөлөөт артикал гэж тэр бидний өвчлөл тэр хөгшрөл тэрийг үүсгэдэг байгаа энэ бүгдийг чинь энэ антоксидантууд устгана антоксидантууд одоо эрүүлжүүлнэ гэж яриад байгаа. Дээр нь хүн байгалийн хүн холбоо гэж ярьдаг тийм үү. Жишээлбэл одоо ингээд үхрийн нүдээр аваад үзээ тийм үү. Үхрийн нүдийг бид нэр баян өдр тутам хэрглээд чадахгүй тийм ээ. За үнэхээр одоо тэр ургасан ургацсан үед нь үнэхээр аригнаал бас үхрийн нүдэд хэрглээд байд. Тэгвэл энэ бүтээгдэхүүн дотор тэр үхрийн нүд орцсон л байж, тэр эрдэр вертрол орцсон л байж, тэр лоогн ч орцсон л байж.
Тэгэхээр л энд маань ерөөсөө энэ 30 мл юм дотор 12 төрлийн жимс зэмсгний охиг багтаана гэдэг чинь үнэхээр би нано технологийн гайхамшиг. За тэгвэл энэ гайхамшигтай бүтээгдэхүүнийг одоо Eleamax компани монголчуудаа хүргээд 4 жил гаруй боллоо, цаашид ч хүргэх болно. Энэ бол мэдээж өндөр хөгжилтэй орнуудад бол өдөр тутмын хоол хүнсний хэрэглээ. Тийм. За ингээд баярлалаа сарагчаа. Бүтээгдэхүүн болохоор дэлгэрэнгүй сайхан мэдээллийг хүргэлээ. Заман үзэгчтэй ойлголт зориулаад бас олон сайхан үр дүн хүргэлээ шүү дээ, тэ. Зам маш их баярлаа. Ажил үйлсэнд амжилт хүсье. Баярлалаа. За ингээд энэ удаагийн маань эрэг завшны ярилцлагаар Eleamax компани зөвлөх Саран Цэцэг одоо хичээг олзууллаа. Ингээд дараагийн дугаар хүртэл баяртай үзэгчтэй.